Монголчууда нэг настай байсан хүүхэд
또 호출 기회를 애들로 팀에 믿은 분들이 건강한 분도 저들로 왔다겠지 믿은 분들이 건강한 분도 어떻게 하겠지 심지어는 허벅지 앞서는 일곱 달인데 나야랑 같이 엄마랑 같이 오겠지 고치자라 김치민 어린 것들이 있다고 성실한 군이 오겠지 않아 허장인 노름성화 돌승했은 어금을 박인 일경 김딩 마드식 옥등 앞산호 없쇼다 아, 엘지통성 어비어스피 여기도 합쇼 다음 순자 에너지 렌즈 글이야 다음 앞으로 사사들의 두크비거는 아, 오늘은 몽골당대 현성 담아스 몽골스 여행교육자 내게시주야가 안봤지? 내 그냥 가서 오토 가야지 매디베 녹색에 가 아이를 가져왔다 훈련 앞치 바이스타가나 몽골당대 현성 담아스 어따 내게시주야가 몽골스 여행교육자 내게시주야가 안봤지만 유심유심 유심 내려주겠으면 어따 님, 삼, 어따 매듭 댕드릴까? 거침이라고 하면 악심입니다, 제가. 나가, 이거, 악스타, 게임스타, 님, 여기 언제나. 이거, 의용이, 거추추, 나도추, 동동에서, 거추, 만추, 다음흑수니까, 예비해서, 아직, 몽골로 시인카, 윤디시아의 운명을 할지, 하다로다, 몽골시 은퇴됐지만, 늦게까봐 몇 시간 거부동동 늦게나 부자 났잖아 이렇게 먹으면서 내일이 내려줘야지 아픈데 가둬봐 내일이 가봐야지 병세 커버한다 NH 놀리시다 무침이 이렇게 따라가 바이러스가 허수여가 허다기인 노릇소문이 오공을 박인 여긴 신디 마사초한 바이러리 한옥다 조금 있음 몽골스 여린규직 내자시자가 사극은 안받은 전자 산다옵치 내게 때는 저 걸그진 컨트롤 미트고 샤트고 저 유고원 생기대 만나 둘레에선 내실 것 같은 유비 견들자 사극은 아지르는 사자 한옥을 구제하라 바이러스에 에거리 헌트도 산하옵치 내게 지링 마친 일경 Зон Кэзмитрин Асаас Инху Хүрлсан Иржина. Өнөөдөр ийм хүмүүс Монгол даяар маш их байна. Та бүхний өмнө гарах сайн хүүгийн Ганбаатар Ад Түмний Эгэлхүү учраас цор ганцаараа их жанжин Сугбаатарын талбай дээр нээлттэй хийсэн. Тэр Ад Түмнээсээ айх айц байхгүй. Тэр Ад Түмнээсээ нуух мөнгө байхгүй. Тэр Ад Түмнийхээ өмнө нүүр бардам гарч ирэх нэр хүндтэй юм аа. Дараа нь бид хуйсгалын гүлгийн сэлэнг аймаг, ажилчдын гүлгийн найрамдлын дахан монголчуудыг хідэн үеэрэн дэжээж ба эрдэнэс баруу хараа хөдлийн үйлдвэрт нэлтэй байсан. Өчигдөр бид Улаанбаатар хотын 340 мянган үнэтэй сонгон айхын дүүрэг 330 мянган үнэтэй баян зүрх дүүрэгт нэлтэй байсан. Хэдхэн цагийн үед монголын оюутнуудыг төрүүлэн гаргасан Оролтой аймагт нэлтэй байсан. Иймхүү зэрсэн монголчууд эх орондоо манар мандуулж эвэлжирийн шодор хүүгийн төрд байхаар нээлтийн хийсээр байгаамаа. Та бүхэн төрөлцөн туржээд ингэсэн нээлтийн баяр хүргэж байна. Ингээд энэ дараа буурлуудын сэтгэл зүрэх гонигтай байгааг би мэдэрч байна. Эх орныхон төлөө нуруугон бүгдэд ажилласан энэ буурлууд Өнөөдрийг бидэнд авчирч өгснэйг залуу ихэн бид нар мартаж үл болно. Энэд эвэлжирийн ардуудын нуруунд дээр эх орон оршиж байсан юм аа. Гэвч тэдний хайртай хүү тэдний үеийн нэрээр төрийн минь зүтгэсэн намрын нэг хоёрыг гол хуудаган тэр дэвшүүлсэн бүрээ. Төрийг боож ард түмний сэтгэлийг, итгэлийг, урмыг хуулсныг та бүхэн мэдж байгаа.
Гэвч та бүхний дундаас цагийн цаг үеийн үед цогцтой эх оронжид төрсөөр байдаг юм аа. Ингээд та бүхний өмнө Монгол Ардын Улсад намаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Сэхэтэн эх оронч Монголын үндэсний өвлөдийн холбооны хүндэт ерөнхийлөгч Сайн Хүрийн Ганбаатар Огтон Овбай хөтлөө. Миний Монгол ахын дүүс та бүхэн маань энд ирсэн нь ямар бахархалтай хэрэг вэ? Учир нь гэвэл миний тэмцлийн оюун санааны эцэг болсон алдарт ард оюуншихаа талбай дээр би та нартайгаа уулзч байгаа да. Үнэхээр их баяртай байгаагаа дахин илэрхийлье. Монгол төрийн ардэнд ард оюуншихаа хөрөг зургийг залж би бахархан шүтдэг. Энэ хүний тэмцлээс байнга суралцаж маш олон зүйлүүдийг мэдэрч авдаг. Ард түмнийхээ төлөө өөрийнхөө мах биеийг зориулсаж түмний төлөө зүтгэж дамаг болсон тэр хүний өр удам Хөмөр сүлтийн Бадраа Жава хот мөдгийн ахын дүү та нартай баярлалаа гэдгээ илэрхийлье. Хэрнээ өнөөдөр ард оюуш энэ цаг үед амьдарч байсан бол аль хэзээний оюу толгой Дубайн гэрээ 5 толгой Гокийн 49 уурыг ард түмэнд мөн ашигтайгаар шийдвэрлсэн явж байна да. Яг вэ? Төрний шүтэн бишээс Ганбаатар зүтгэжэл бай, боорлуулжэл бай, сайны хараа дуудуулаа зүтгэжэл бай. Гэхдээ л чигэн зөв юм хойлоо. Та нарынхаа өмнө Монгол улсын ерөнхийлөгч болохоор нэр дэвшээд хүрээ төрлөө. Баярлалаа та нартай. Өндөр япон нөхөр төргээ тулдаа гүйцнэ. Сүм сэтгэлтэй зөв явхад сурам мандар шиг аимшигтай гүдэр гүтгэлийн хаарн дээр явхад намайг үргэж хамгаалж хайрлаж эдгэндээ төвөрж байсан хорд нутгийнхан манай үйлдвэрчний үйлдийн тэмцэгч миний халамжлан хүмүүжүүлэгч нар Монгол Ардын Өмсгөлт намын шодрог гишүүд, Монгол Ардын намын Адчилсан намын шодрог гишүүд, нийт ард түмэн хөвчөө та бүхэндээ та нарынхаа итгэлийг би дааж ачрагч нь хариулах болно гэдгээ дахин илэрхийлье. Монгол улсын ерөнхийлөгчөөр та бүхнийхээ ачаар сонгогдсны дараа миний зүгээс хийх ёстой 3 ажлаа би танартай танилцуулъя. Нэгдүгээр Монгол шударга ёсыг тогтоо. Нүгэл дэдэжсэн хулгайд нүүрлэгдсэн Монгол төрийг цэвэрлэж шударга ёсыг тогтооно. Яагаад гэвэл Хэнд Уул Урхан баялгаас цум цум мэдэж орондон бид ажлын бай байхгүй газар нутгаа алдаж маш олон байдлаар сургууль цэцэрлэг эмнэлэг барьж чадахгүй зовж өдөрч байна. Та нар санаж байгаа бол 2 жилийн өмнө санаж байна. Хорд нутгатаа ажиллаж байхдаа ховдоос бэлчээр ашиглагчтай нэгдсэн холбооныхоо хамт олонтойгоо үйлдвэрчнийхээ хамт олонтой шөнийн 2 цагт Дубайн гэрээгээр Монголын газар нутгийн барьцаар тавилаа. Болиоч гэдэг цэвэрлэг мэдээг шөнийн 2 цаг хийжээсэн. Хорд нутаг бол тэмцлийн үлгийн нутаг. Зориг эрд зоригийн нутаг юм аа. Монгол орны шударга ёсыг тогтооход Уул Урхан баялгыг ард түмэндээ шударгаар өгөх шударга ёсны 1-2 дугаар зүйл нь бол төсөв ийддэг, төсөв зарцуулдаг, төсөв баталдаг улсын хурал засгийн гадрыг сайн хянараа гэж ерөнхийлөгчийг ард түмнээ сонгодог. Намаас нь дүтгэлцүүлдэг. Зөвхөн ард түмнийг төлөөлж мөнгө иддэг, мөнгө идэх магадлалтай хүмүүсийг хянараа хариуцлага тооцоорой гэдэг асуудал юм аа.
Тийм учраас ерөнхийлөгчийн үндсэн үүрэг хяналт хариуцлага. Монгол орнд хамгийн дутчихсан юм бол хяналт хариуцлага хоёр байгаа. Өнөөдөр их хурлын дарга, их хурл нь мөн батардаг, засгийн газар нь мөнгийг үрдэг, зарцуулдаг. Энэ хоёртой нийлээд хамаатан болох ерөнхийлөгч нь хамтдаа байвал Монголын төрөөс хулгай нүүрсэн хэвээр явах болно. Байгуулгын дарга, нэрв, нэгтлэн хоёр, одоо нэба хоёр нэг хамаатнууд байвал тэгээд тэр байгууллагад хулгай нүүрлэн шүү дээ. Хоёрдугаарт байлгийн эх орон зүйл, гуравдугаарт мал аж ахуй бол Монгол орны тусгай дотны баталгаа. Монголын эдийн засгийн зүрх нь мал аж ахуй юм аа. Монгол улсын ерөнхийлөгч болов Монголын эдийн засгийн тэргүүлэх салбарыг мал аж ахуй болгоно гэдгээ илэрхийлж байна. Би бүр хөдөө аж ахуйч гэж хэлэхгүй байна шүү дээ. Мал аж ахуй юм аа. Ингээ та бүхэндээ шударга өнний төлөө Монгол орноо авч манай сонгох уу? Биднийг сонгох уу? Бидний гэдэг та бид хамтдаа орж байгаа шүү. Ийм салаа замын үйлдэл дээр байна. Хэдхэн өнгийн дараа овшоорч өдгөх хэвчтэй ерөнхийлөгч болох уу? Хамтчуудын төлөө, Монголын ард түмний төлөө, хөдөлмөрчийн өнгийн төлөө, үйлдвэрлэгчдийн төлөө өөрсдийнх нь ерөнхийлөгч сонгох уу гэдэг түүхэн боломж бидэнд ирлээ. Монгол орон босноо, мандан батарнаа, ховд нутгаас Монголын төвчл эхэлнэ. Баярлалаа баа хөтлөө. Монгол орны хөдөлмөрт намаад, Монгол орны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Босоо эмээх сайн хүүгийн Ганбаатарт баяр хүргэе явж байна. Тэвэ, өнөөдөр яг гудамжинд гараад, туг нэмрүүлээд, эх орныхон төлөө жагсах дарга нар хэд байна вэ? Өнөөдөр ямар нэг намыг ялуулж байгаад бушуухан өрөөнд орж суухыг хүсч байгаа дарга нар ямар олон байна вэ? Өнөөдөр манан гэж ярьж байгаа энэ хоёр намд ажиллаж хөдөлмөрлөж байгаа гэрийн гишүүдийг буруутгахгүй. Гэвч энэ манангийн цаана Монгол улсын бүх баялагын 95 мөрийг эзэмшиж байгаа 5 мянган айл байгааг та нар мэдчихэ. Үлдсэн 5 уйн бид 27 жил хууж хаанаачгүй явж байгааг та бүхэн мэднэ. Энэ шударга явц мөн үү? Үүнийг та нар зогсоолч